Яриатай мэдөө. Яа, юу яагаад намайг Болдоо ер нь тоодоггүй юм блэ? Лайтай би намайг юу гоё байд. За, охидуудаа юу вэ? Сайн сайхан юу вэ? Чи яах вэ? Хичээл юм хийж байгаа. Нөгөө практикын амар хичээл хийгээд байгаа юм биш үү? Би талбал. Энд дээр нэг хэдэн кагийн хобби хэвлэгч. Байхгүй. Хамаа байхгүй. Эдний практик маягтай энэ нэг юм босон явдал мавлаас нь байхгүй. Өчигдөр орой нэг зодоон хийсэн. Тийм. Тий, тэнэг толгой амар мэдээд хийсэн шүү дээ би болно. За. Ингэсэн гэсэн тийм. Одоо энэ Анугийн практик байгаа шүү дээ. За. Эдний практикын тэн танай практикын нэг яаж байна? Юу гэж гээд гол нь Юу гэж ярьж юм? Та хоёрыг саяын тэмдэг нь хийсэн. Тэнгуутла та хоёрын энэ чамцнаас нь даам шиг байсан гинэ. Тий, ста би мэ гэсэн зээ юу тийм үү? Анугийн практикын бол амар ягаас тий. Тэднийхэндээ тэгэхэд битгий нэг. За та хоёр юу байхгүй юу? Жоохон хом мамны юм байхгүй юу? Одоо би цэцгээгийн практик юу гэдэг. Йоо. За яваа. За ангийн дээр юу хийдэг юм? Йоо, 12 тэрийг Болдоо ой. Чи тэр хараа тийм. Да сайн сайхан хав юу байна? Чи тэр хараа та амнаа Чи юу тэмдэглээд байгаа юм бэ? Энэ одоо хайл майл систем яах вэ? Үн найдынхын нэр явд дээ. Дон тоёо юу дон тоёо. Гаргаад мэт чи. Өө ямар шинэ юм бэ? За яа, түрүү тэр хараа ануу насагийн балыг хулгайлаад зугтчих. Юун дооцын юун жоох хүүхдийн юм яриад байгаа юм бэ? Өө анд нэг ийм хоб байна. Өө яасан гинэ одоо энэ ондол байгаа дээ. Эдний насагийн проект онд энэ ондолтын энэ гавл насаагаас хоёр шигээд авч хуудаг гэж байна. Ундрал уу? Тийм. Тэгээ хуудах хуудахдаа наад юу бүгдийг ингэж хоолонгуутлаа нэг асуултыг ингээд азаа бүглэлтийн чинь нөгөөдг нь оноод ие хоёр гацсан гэж. Тийм наадхан дээр би Ундрал насаагаас би багтад тэд наадах итэг их итэг их хоолтой наадахыг оногоо ойлгохтой. Да дөө хав байхгүй наадахтай одоо. Ой тэр Наадах зугийн тэр тэр зогоод шүү дээ. Тэр хараа шүү дээ. Тэр бичлэг хийсэн. Да найз манийха энд зарцаая. Манийха зарцаая. Мань чамд хэрэг болно. Оо байна хашаа. Оо байна байна. Багшаа. Түрүүн зай ануу намсрaan толгой зогсон заяо. Тэгснээр намсраа энүүгээр орилж гүйгээд гүн амьтан цохиол яваад байна. Тэгээ ундрал насаагаас хуулсан гэж чинь. Хуулаад бүр 92 авсан гэж хичээл болгон дээр хуулдаг гэн. Тэгээ бас амар юм ундрал заяа хувинтай ус аваад химийн багшийн толгой дээрээс асгасан гэж чинь. Оюука бүр байна штэ тий. Оюука бүр хоёр баясаатай нийлээд бор тамхи татсан гэж чинь амар байгаа сте багшаа. Тэгээ мөнхөө дөрөв хов зөгөө дунд хуруу гаргаал гүйгээд байсан. Ануу бүр насаагийн бал малыг хулгаад амар юм болсон гэж штэ багшаа. Одоо нэг эзэн хурал зарлахгүй бүр сүйд боллоо штэ багшаа. Та ер нь оо тэр хараа тэр хоёроос мөрийтэй хөзөр тоглоод тах шиг байсан шүү багшаа. Амар юм болж байна. Одоо эцэг хурал зарлахгүй бүр 7 хоног өнгөрцөн биш багшаа. Тий одоо нэг л хов зөөж байгаа юм биш шүү. Хов зөөж байгаа юм биш багшаа. Тэгээ болохоо байлаа багшаа. Өө цэцгээ. Намсар ирсэн багшаа. Тэсний хов зөөгөөд байгаа юм байна. Багшаа задлаа багшаа задлаа.